сонгуул гэдэг их ажлыг дагаад нэр дэвшигчдэд өөрийн үзэл бодлоо болон хийхээр төлөвлөж буй ажлаа олон нийтэд таниулан сурталчлахад тодорхой санхүүгийн зардал төсөв хэрэг болдог. Тухайн сонгуулийн зардлаа намын өөрийн хөрөнгө болон нэр дэвшигчийн өөрийн хөрөнгөөр бүрдүүлдэг. Мөн нэр дэвшигчин сонгуулийн үйл ажиллагаанд хандивын аргаар сонгуулийн санхүүжилтийн нэгэхэн хэсгийг бүрдүүлдэг. Хандив гэдэг нь ямар нэгэн үйлсийн төлөө зохион байгуулж буй мөнгөн бус үйлчилгээ, эд хөрөнгө цуглуулах компанид ажил юм. Тухайн нэр дэвшигчийн үзэл бодол үйл ажиллагааг нь дэмжиж байгаагаа илэрхийлэн мөнгөн болон мөнгөн бус хэлбрээр хандив өгч болно. Хэрв хандив өгч дэмжлэг үзүүлснийхээ хариуд давуу байдал олж авах элдв ашиг сонжоо хүртвэл хандив биш авилгын хэлбэр болох нь бий. Ер нь хандив нэрээр хэл хавуул өгөх эрсдэл байдаг учраас хандивын үйл ажиллагааг ил тод болгох хяналт тавьж байх хэрэгтэй байдаг. Хуулийн этгээд мөнгөн хандив өгсөн бол уг хандивыг санхүү татварын тайландаа заавал тусгах ёстой. Хуулийн этгээдээс бэлэн мөнгөөр хандив өгч авахыг хориглдог байна. Харин эргнээс бэлэн мөнгөөр хандив хүлээн авч болохч хандив өгч байгаа эргэний овог нэр, регистрийн дугаарыг хандив цуглуулах эрх бүхий этгээд нь тэмдэглэн авч хандивлэгчийн нэрийн өмнөөс сонгуулийн зардлын дансанд оруулсны дараа зарцуулах боломжтой болдог байна. Дараах этгээдээс хандив өгхийг хориглоно. Гадаад улс буюу гадаадын байгууллага, хамтарсан байгууллагын гадаадын оролцогч, олон улсын байгууллага, төрийн болон нутгийн өөрө удирдах байгууллага, гадаад улсын иргэн, харьяалалгүй хүн, 18 нас хүрээгүй хүн, төрийн болон орон нутгийн оролцоотой хуулийн этгээд, шүүхийн шийдвэрээр тогтоогдсон албан татварын өр төлбөртэй, дампуурсан, банкны хугацаа хэтэрсэн зээлийн өртөө хуулийн этгээд, үйлдвэршний эвлэл, шашны болон бусад төрийн бус байгууллага, байгуулагдаад 1 жил болоогүй хуулийн этгээд зэрэг хандив өгхийг хориглосон байна. Дээрх хандив өгхийг хориглосон этгээд хандив өгсөн тохиолдолд хандив хүлээн авч байгаа этгээд хандивыг буцааж шилжүүлэх ёстой юм байна. Эргэн нэг нам эсвэл нэр дэвшигчид жилд зөвхөн нэг удаа дээд тал нь 3 сая хүртэл төгрөгийн хандив өгч болно. Хуулийн этгээд 15 сая хүртэл төгрөг хандивлаж болно. Мөнгөн бус хандивт үл хөдлөх болон хөдлөх эд хөрөнгийг үн төлбөргүй ашиглуулах, эзэмшүүлэх, үн төлбөргүй үйлчлэгээ үзүүлэх зэрэг ордог. Мөнгөн бус хандивын үнэлгээг хандивын гэрээгээр харилцан тогтоодог бөгөөд уг үнэлгээ нь эргэн болон хуулийн этгээдээс өх хандивын дээд хэмжээнээс хэтрэхгүй байх ёстой. Сонгуулийн зардал хандивын хэмжээг тодорхой ил тод тайлагнаж олон нийтэд зарлах шаардлагатай. Эргэд олон нийт ч үүнийг шаардаж, шалгаж байж сонголт хийх ёстой. Ард түмэн бид гуэмэн нүдэн дулаахан хүн байна. Энэ хүнийг л сонгочихыг гэж харанхуугаар ирээдүгөө хэн нэгэнд даатгаж сонгож болохгүй.